ард түмэн төвлөгөө улсын бүр сонгодог. Харин улсын бүрийн гишүүдийг ард түмэн сонгодог. Ингээд ерөнхий сайд улсын бүрийн гишүүдийг үйлчлэх ёстой үүрэгтэй төлөвлөсөн хуулиараа. Ингээд оюутны хувьд 12 сарын 11-нд ерөнхий сайд бүр сүгээ асуулт асуусан. 30 сая төгрөг хариу өгөхтэй байсан. Хариултаа өгөөгүй үндсэн хуулийн цэцэд би хандж байна. Өнөөдөр оюу толгойн гэрээг өөрчлөх Монголын тал ашигтай болох хатан болох бидэнд байна. Дөрвөн олон улсын гадаадын шүүхтэр оюу толгойн гэрээ байгуулахдаа монголчуудад авилгал өгсөн асуудал үүссэн байна. Энэ хэвлэл мэдээлэл зөндөө явж байна. Энэ бүх нөхцөл байдлыг үзэж оюу толгойн гэрээг өөрчлөх оюу толгойн гэрээг монголчуудад ашигтай болгох алтан боломжийг ерөнхий сайд хүрсэн. Хэрэгх гадны дарга оюу эрдэнээр ашиглахгүй байна. Тэд барьцаалагдсан байна гэж үзэж байна. Дээр нь нэмээд 400 тэрбум долларын тухай ярьж байгаа шүү дээ. Монголчууд бүх хүмүүс ажилтай байх, орлоготой байх боломжтой тухай ярьж байгаа. Ингээд энэ талаар оюу толгойн гэрээ, оюу толгоос реалтын талаас урдлын басраар гарах. Гэрээгээ зогсоо. Одоо айлын хурш оронд ч зарна гэж ээлжид айлгадаг тактикаараа хэрэгжүүлнэ. Тэдний басраар бид олохгүй. Бид зөвхөн хөрөнгө оруулагчдыг монголчуудад ашигтай гэрээ байгуулах гэдэг нь байна гэж байна. Хитрхийн нэг талыг барьсан байхын бид эсэргүүцэж байгаа. Монголын бүх хүмүүсийг ажилтай байх, бүх хүмүүсийг орон байртай байх боломжтой тухай ярьж байгаа. Өөрийнхөө эрх ашигын төлөө 5 сая доллар авахын төлөө монголчуудад хэдэн тэрбум доллар хөлөөсөн энэ нөхдүүдийн тухай би ярьж байна. Монгол орнд оюу толгойн гэрээг ашигтай үр дүнтэй өөрчлөх цаг ойрхон байна гэж үзэж байна.